2020 оны 5 дугаар сард би эцсийн өдрүүдэдх төгсөлтөд бурхны ажлыг хүлээвлээ. Би урам зоригтойгоор ирэл хийлж, үүргээ өitгхтэй гүйцэтгэсэн. 10 сарын дараа гэхэд би чуулганы удирдагчаар сонгогдсон. Тухайн үед би маш их дарамттай байлаа. Би өөрөө залуухан. Үний талаарх ойлголт маань нэмгэнц санагцсан учраас энэ үүргийг биелүүлж чадахгүй байх вэ гэж айж айла. Тэгээд да бурханд да залбирч дараа нь бурхны үгний нэг хэсгийг эргэн санав. "Бүх зүйл бурхны гарта байдаг. Хүмүүс юрдвол түүнтэй хамтран ажиллаж байгаа гэдэгт чи итгэх яастай? Хэрвэчний зүрх сэтгэл чин үнэнч бол бурхан өөнийг харж чамд бүх замыг нээж" бэрхшээлийг хэцүү бэрх биш болгоно. Чи ингэж итгэх ёстой. Та наар бүхий л хүчин чадлаа дайчилж, бүх зүрх сэтгэлээ зориулж байгаа цагта өөргөө биелүүлж явахдаа юу нь ч таалал санаа зовхэрэггүй. Бурхан чамайг хүнд байдалд оруулж чадахгүй зүйлээр ч хилгэх гэж алдвахгүй. Бурханы үг надад итгэл өгчө. Бурхан хүмүүсийн зүрх сэтгэлийг хардаг гэдгийг би ойлгосон. Би бурхны хүслийг чин сэтгэлээсээ бодолцсон үзэж чадах чийнэхэрээ хичээж ягаад цагта бурхан намайг удирдан чиглүүлнэ. Үүнийг мэдээд би дарамт мэдрэхээ болж өөрөхтөө өөрийгөө зориулж эхлэв. Хожимнаа чуулган сайн мэдэнэний хоёр санавартныг яралтай сургах шаардлагатай болсон юм. Тэв наха хэвч чанар сайтай цуглаан дээр нэгээд идэвхтэй сайн мэдээ төгөөх зарчмуудыг ойлгодог болохыг би олж мэдсэн. мөн үүргэ итэвхтэй гөөцт гэж тодорхой үрд өнд төрсэн янил игч байсан. бусдыг бодвол тэр хоёр энэ үүрэгт тохирох юм шиг санагдаж. удирдахч маань ч надтай санал нийллээ. team-ээсээ би хоёуланг нь сайн мэдээний сануултан болгов. хэсэг хугацааны дараа тэд үүрэгтээ гарчсан тул би, тэдэнда, би шуэрча, хэдэн дэ бидэн үргээ гүцтгэхэд хэхийг зөвшөөрч усалгааны ажилд бүх эрч хүчээ зориуллаа хэдэн 7 хоногийн дараа би бас сайн мэдэйг дөнгөж хүлээ авсан хүмүүсийн зарим нь цоглооны бүлэгээс гарч сайн мэдэй тгөөдөг зарим хүн үргээ гүцтгэхэд бэрхшээлтэй тулгараад шийдвэрлэж чадаагүй олч мэдсэн би сайн мэдэйний ажилд ха Эн бүх бэрхшээлийг хараад энэ хоёр сайн мэдэнэний сануартан бодит ажил хийж байнау гэж бодож ихэлсэн. Ингээд тэдний айжлыг наривчлан судлахар очлоо. Тэд зөвхөн нэ юм зохцуулдагч, өөртөө ажилхан хийдгүй, хүн шалгах ажил хийдгүй. Цуглаан дээр бодит асуудлыг шийдвэрлэдэггүй. Бусад ахыгч нарт үүргэ зөөх ёсоор гүцтгэх их л сануулж шавдуулдаг байсан гэдгийг би олж мэдсэн. Энэ нь ах ихч нарын асуудал шийдвэрлэгдэхгүй байхад хөргөж байлаа. Эдгар нөхцөл байдлын талаар мэдсэний дараа маш их урам хугарч чуулганы санаартнуудын хойд бодит асуудлыг шийдвэрлэхгүй байх нь хайрамтгүй хэрэг биш үү гэж бодогдсон. Бас КВ нах ажиллаад зөхис өсөр хийхгүй таглам таглаж харин женэлекч энэ хугацаанд өөрөхтөө нилэт хойрог хариуцлагагүй хандаж байсныг олж мэдсэн. Би эхлээд хэдэн тө нөхрөлөж өөрөхтөнд байгаа асуудлыг зааж хэлмээр байсан ч бид өргэлж сайн ойлголцдог байсан тул энэ нь бидний харилцаг муудах вэ гэж айж айлаа. Хэр би асуудлыг нь хэлбэл тэд намайг юу гэж бодох вэ? Тэд намайг хүчин чармайлттайг нь олж хараагүй зөвхөн дутагдал дээр нь анхаарлаа хандуулж байна. Хайрлах сэтгэлгүй гэж хэлэх болов уу? Ах хэлцгнэр намайг сайн хүн, бостыг ойлгож санаа тавьдаг хүн гэж хардаг гэдэгт би найдаж яасан. Би энэ явдлаас болж нэр хүндээ унахыг хүсээгүй. Хэрэв хоёр санууртаа үүнийг хөлён авч чадалгүй сөрөг болж үүргэ гүйтгэх хөсөхгүй бол Ах хэлчлээр намаага өдөртөгчийн ажил хийх чадваргүй гэж бодох болов уу? Намаага юм өдөртөгч гэх болов уу? Өдөртөгч маань энэ талар мэдвэл надтай харьцаж байхдаггүй. Гэхдээ нэгэнт би чуулганы ажлыг хариуцж байгаа юм чинь эрэг цөөлж тодорхой мэдлэг олж авахтаа тослохын тулд тэдний асуудлыг зааж хэлэх нь миний үүрэг гэж бодсон. Би зөрчөлдөж байсан ч эцсэтгэн хэлж чадахгүй хэвээр байла. Оронд нь би бурханы уран зориг тайтарлын өгсөн зармийн тэтэнтэй дэлгэж өөргөө яаж сайн гүцгэх талар тэтэнтэй ээлдгэр нөхрөлсөн. Дараа надад маш их буруутай мэт санагдаж шодроос ам ихтэй байгаа мэт санагдсан юм. Нэг шун би сайн мэдээний ажлын урд өнгөө байдал наадтай шууд холбоотой. Сайн мэдэх нь 2 санууртан өөрөхтэй харилцаггүй хандаж бодит асуудлыг шийдэдгүй ах хэчнэрийг өөрөхтэй үрдэн гарахгүй байхад хөргөж байгааг харсан. Зарим ах ихчээ сүрэг байдалд орж, шинээр ирсэн зарим хүн цуглааны бүлгээс гарсанч би энэ 2 санууртны асуудлыг огтоо зааж хэлэвгүй гэж бодсоороо ната чатаагүй зүрх сэтгэлд минь мар шиг тембротаметр мч төрж юу хийхээ мэдэхгүй эсэнт толо борхондоо чин сэтгэлээсээ залбирч гэгээриг инэрч хааж энэ асуудлыг шийдвэрлэхэд намайг удирдан чиглүүлээч гэж гойсон юм. видеог персний хадара намайг мар шиг зоригж уулсан бурхны зарим үгийг агуулсан туршлын гэрчтэй видеог үзье. Тогс үучэт бархан ингэж хэлсэн байдаг. Хүний хүн чанарын бүрэлдэхүүн хэсгэн мөс чанар болон эрүүл ухаан байх ёстой. Энэ бол хоёулаа хамгийн үндсэн, хамгийн чухал юм. Мөс чанараар дуулимг хэвин хүн чанарын эрүүл ухаангүй хүн нь ямар хүн бэ? Яг ч их хэлвэл хүн чанаргүй туйлын хүн чанар муутай хүм. Илүү наривчлан авч үзвэл энэ хүн хүн чанараа алдсны ямар илэрхийллийг харуулдаг бэ? Ийм хүмөөс ямар онцлог шинжтэй байдаг? Ямар онцгой илэрхийллийг харуулдгийг задлан шинжилцгээ. Тэд аминч өөдгөө байдаг эмэнд ч өөдгүй хүмүүсийн үйлдэл хааш яаш байдаг бөгөөд өөрт нь хамаагүй юм бүхэнд хүйтэн хөнди хамтдаг. Тэгэд бурхны гэрийн ашиг сонирхолыг анхаардаггүй. Мон бухны хүслийг ч хайхардаггүй. Тэгээд бурхны төлөө гэрчлэл хийх эсвэл үүргээ биелүүлэх ачаа үрдггүй бөгөөд хариуцлагын мэдрэмж огт байдгүй. гуй зитгэж байгаа үргээсээ үл хамааран ямар ч хариуцлага хүлээдэггүй. зарим хүн би. дэд олж илрүүлсэн асуудлаа дэд тушаалтандаа мэдээлдэггүй. хүмүүс хөндлөнгөөс оролцож үйлмолж байгааг хараад нүдэн анин онгролдог. Харамгүй му хүмүүс муу үйлдэж байгааг хараад болиох гэж оролддоггүй. Бурхны гэрийн ашиг сонирхол эгч, өөрсдийн үүрэг хариуцлага эгч, өчнүүхэн төдийч хайхардаггүй. Ийм хүмүүс үүргээ биелүүлэхдээ ямар ч бодит ажил хийдэггүй. Тэдэ тав тухд шундаг бялдууч хүмүүс бөгөөд өөрсдийн нэрлэхү зан нэрнөр байр суур ашиг сонирхлын төлөөл ярьж үйлддэг. Өөрсдөд нь ашигтай ямар ч зүйлд цаг заава хүчин чармаалтаа заавал зориулдаг. Би бурханы үгийг уншаад маш их гонигллаа. Өмнө нь би өөрийгөө Сайхан хүн чанартай ах их нартай төвчтэйгээр туслаж яв. Үйлдэл хийхдээ өргөлж босдын сэтгэлийг бодож, тэднийг гомдоох их хүсдгийг боддог байсан. Тэв өөрийгөө бурхны хүслийг харгалзан ууддаг сайхан хүн гэж боддог байла. Зөвч хоёр сануартан өөрөхтө хариуцлагагүй хандаж чуулганы ажлыг хойшлуулж байгааг хараад чуулганы их ашгийг хамгаалаахгүй. Тэдний асуудлыг Заач хэлээг. Харин ч тэдний асуудлыг хэлбэл харилцаагаа сүйтгэх хэрэгтэй гэмээгээд тэднийг өгшөвс. Тэр би тэднийг сөрөг болговол удирдагч маань намайг шүүмжилж, ах хөгчнөр маань намайг муугар харахыг гэж бас санаа зовж байлаа. Би өөрийнхөө нэр, нэр нөр, байр суурь, ховын ашиг сонирхлын төлөө чуулганы ажлыг хойшлуулахыг илэд өөцс. Энэ наа бурхны хүслийг огт харгалзахгүй үзегөө бөгөөд би сайн хүн биш байсан. Үнэн хэрэгтээ сайн хүн чанартай хүмүүс бол үннийг хэрэгжүүлж, чөлөгний ашиг сонирхлыг хамгаалж чаддаг. Шодорх хүмүүс бөгөөд бусдын асуудлыг харах үедээ нөхрөлөж, бусдыг илчилж тэднийг өөрчлөгдөхтөн туслах зурх зэрэгтэй байдаг. Тэд ахыгч нартай тэн сэтгэлээсээ ханддаг бивч би санаарт нуттай холбоотой асуудлыг хараад юу ч хийлэхгүй тэдэнд зааж өгөөгүй өөрийнхөө ашиг сонирхлыг хамгаалахын тулд чуулганы ажлыг гар хунд гаргахад ирээд өндс би тийм муухай хүн чанартай байсан мууш чанаргүй хэвийн хүн чанаргаасаа би иччихвэ Хожим нь бэ Бурхны үгний нэг хэсэг видеог уншижлахыг үзээд өөрийнхөө тухай илүү их ойлгож авсан юм. Төгс хүчит Бурхан ингэж хэлсэн байдаг. Чуулганы зарим өдрөдгч ах ихч нар нь үүргээ хайнг хаашааш гүйтгэж байгааг хараад зэмлэх ёстой байтал зэмлдэггүй. Бурхны гэрийн ашиг сонирхолд хор хүргэхийг нь харсанч гондоохгүй тулд харагүй царайлдаг үнэн дэ тед хүмүүсийн султалыг бодолцож үзтэггүй харин ч хүмүүсийг өөртөө татхаар санаарахдаг үүнийгээч сайн мэддэг хэрвээ би энэ хിവэр явж хэнийг ч гондоохгүй бол тед намайг сайн үтэрдэгч гэж бодно тэгэд миний талаар сайнаар бодож намайг өндрөөр үнэлнэ би тэднэр хүлийн зөвшөөрүүлж тэдэнд таалагдан бурхны гэрийн ашиг сонирхолд хичнээ их хохирл учрсанч бурхны сонгосон хүмүүсийн амийн оролт хичнээ их саадсанч чуулганы амдрал нь хэр их үемсэнч тийм өдөрдөгчд сатаанлаг гүн ухаантай зуурлдж хэнийгч гондоодггүй тэд зүрх сэтгэлдээ хэцээч өөрсдийгөө зэмлэдэггүй Хэн нэгэн үй мүүлж саад болж байгааг хараад сайн даа л энэ асуудлыг хальт дурдаад дараа нь орхичихдаг. Үнэнийг нөхрөлдөггүй. Энэ хүний асуудлын мөн чанарыгч хэлж өгдөггүй. Байр байдлыг нь бүрч задлан шинжилдэггүй. Тэд бурхны хүсэл юу болохыг хязээж ярилцдаггүй. Хүмүүс ямар алдаа байн гаргадаг Ямар завхарсан зан чанар байн харуулдгийг хуурамч өдөрдөгч хэзээ ч илчилдэггүй задлан шинжилдэггүй Тэд ямарч бодит асуудлыг шийдвэрлэдэггүй харинч хүмүүсийн буруу үйлдэл завхарл гаргаж байгааг үргэлж дуугүй өнгөрүүлж хүмүүс хичнээс сөрөг сул дорой байсанч хайхарлгүй онол Хоосон сургаалын хэдэн үг ярьж хэд хэн хааш яаш захиас хэлж зөрчил дөөнөөс зайлс хийхийг оролддог. Үүний улмаас бурхны сонгосон хүмүүс өөрсдийгөө эрэгцүүлж мэдхэр оролтодгүй гаргаж буй янз бүрийн завхарлаа шийдвэрлэж чаддаг. Үг хэллэг үдсэл төсөөлөл донд амьдарч амийн оролтод өрч чаддаггүй тэрч бүхэл манай өдөртөгч бидний сул талыг бурахнаас ч илүү ойлгодог бидний биеийн хэмжээ бурахны шаардлагад хүрэхэд дэндүү өчүүхэн байж магадгүй ч бид өдөртөгчийн шаардлагыг л биелүүлэх хэрэгтэй өдөртөгч дуулууртай дагаснаар бид бурхныг дуулууртай дагаж байгаа өдөртөгчийг маанай дээрх халах өдөр ирвэл бид доо хоолойго сонсгоно дээргэхийн халахыг нь болиулж өдрөдгч авч үлдхийн тулд дээргхтээ зөвшөлдсөж шаардлага хүчээр хүлэн зөвшөөрүүлнэ ингэж бид өдрөдгч таа шударгаар хандна гิจ зүрх сэтгэлдээ боддог хүмүүс зүрх сэтгэлдээ тийм бодол өвөрлөж өдрөдгч таага тийм харилцаа тавьваа Зүрх сэтгэлдээ өдөртөгчтэй да, найдсан байдал бахтл биширлийг мэдэрдэг бол энэ өдөртөгч улам их итэгдэг болж өдөртөгчийн үггийг сонсхой хүсэж бурхны үгээс өвнөнийг эрж хайха болдог. Тим өдөртөгч хүмүүсийн зүрх сэтгэлд бурхны оргийг баг л эзэлсэн байдаг. Хэрвээ тухайн өдөртөгч Бурхны сонгосон хүмүүстэ тийм харилцаага хадгалахыг хүсэж зүрх сэтгэлдээ үнээс таашаал авч буурхны сонгосон хүмүүс өөрт нь ингэж хандах учиртай гэж бодвол Паулаас ямарч ялхаагүй бөгөөд Антихристүүдийн замд аль хэдийн хөл тавьжээ. Антихристүүд бодит ажил хийдэггүй үнэнийг нөхрөлдөггүй Асуудал шийдвэрлэлдэггүй бөгөөд бурхны үгийг эдэж уух, үнэнний бодит байдал руу ороход хүмүүсийг замчладггүй. Тэд байр суурь, алдар нэрийн төлөө л ажиллаж хөлөө олох, хүмүүсийн зүрх сэтгэлд их орн зайга хамгаалах, бүх хүнд шүтүүлж хүндлүүлэх тэднийг дагуулх талаар л анхаардаг. Татэч, ажэлхэна, бишу, өгэн, эн тэдний хөрхийг үстдэг сорлог юм. Антихристүүд хүмүүсийн сэтгэлийг татаж, Бурхны сонгосон хүмүүсийг хянахаар ингэж оролддог. Ийм маягаар ажиллах нь ёрийн муу биш үү? Энгийн жигшмээр. Бурхны үгийн энэ хэсгийг унсны дараа би унхэхэр их хичээв. Очрон бурхны үг миний байдлыг яг та гилчилсэн юм. Хоёр сар нартан бодит ажил хийхгүй байгаа. Асуутал ноцтой байна гэдгийг би тодорхой харсан. Тэгээ нөхрөлөхтэй хүмүүсийн завхарсан зан чанарыш шүүж илчилдэг бурхны үгийг ашиглах ёстой байсан. Ин гиснэр тэд дариу өөрсдийн асуудлыг мэдж өөрөхтөө хандах хандлага өөрчлөж чуулганы ажил ургуулжлуулан саатхаас сэргийлч чадах байла. Гэвч тэдэнд да өөрийнхөө талаараа сайхан сэтгэл төрүүлж өөрийгөө сайн удирдах гэж хийвүүлх юм тоо л до. Би асуудлын мөн чанарыг илчилээгүй. Зүгээр л тэднийг зоригжуулахын тулд бурхны тайдхагрын үгийг ашигласан. Өөрөөр хэлбэл тэдний асуудал цаг тухайдаа шийдвэрлэгдэх юм. Энэ нь чуулганы ажилд нөлөөж, төрч байхад сайн мэдээ дөнгөж хүлээж авсан зарим хүнийг цоглооны бүлэгээс гаргахад хүргэсэн. Ууны гол шалтгаан нь бий байж гэдгээ ойлгов юм. Удирдахчийн өөрөг бол чуулганы санувартнууд бүлгийн удирдахчдийн ажлыг хиймэж ажиглах, асуудлыг цаг тухайд нь шийдвэрлэх явдал юм бид ахиччнырийнхаа нөхцөл байдлыг мэдэх хэрэгтэй богод хэн нэгэн өөргөө гүйтгэхдээ зарчмуудыг зөрчих юм уу чойлгоны ажилд нөлөөлөх зүйл хийж байгааг олж мэдвэл хайраар нөхрөлөж тэдэнд туслах ёстой. Хэрв бидний удаа дараагийн нөхрөлөлөө ямар нэг зүйлийг өөрчлөхгүй хэвээр байгавал бид тэднийг засаж харцаж аль эсвэл халах ёстой. Энэ бол чуулганы ажлыг хамгаалах цорын ганц арга зам билээ. Би чуулганы удирдгчийн хойд өөртөө их томч хариуцлагатай байгаакгүй. Удирдгчийг аваарахгүй. Ямар ч бодит ажил хийдгүй. Тэдгээр хоромч удирдгч тас би яугараа ялгаатай байсан бэ? Би ичжээ. гонёлж байлаа. Хэрэв би нөхрөлж тэдний асуудлыг илчилсэн бол чуулганы ажилд ийм их хохор ол учруулахгүй байх байсан. Миний -э хайхрамжгүй байдлаас болж одоогийн энэ асуудлууд үүссэн. Би ах агч нартаа үннийг олох тон туслаагүй. Тэдний гурхны өмнө авчирч чатаагүй. Тэд, Тэд намайг саашааж хамгаалж, зүрх сэтгэлдээ миний тухай сайхан дүр төрхийг би болгож, намайг баяр сууртай байхыг л би өргөлж хүсдэг байсан. Би бурхныг эсрэгөөсөх, антихристийн замаар алхаж ялла. Бурхны үгний шүүлтгээс хэлт байгаагүй бол би өөр ямар ёрын юм уу үлдэх басник мэдэхгүй. Үйг мэдснихээ дараа би хийсэн үйлдлээ харамссан тул бурханд чин сэтгэлээсээ залбирсэн. Бурхаа минь, миний аминч байдал чуулганы ажилд ийм хохирол авчирч Ах хэгчнэрийн амьд аюул учруулна гэдгийг би ухаарсангүй. Би ийм чухал ажилд тохирохгүй. Урхам минь. Би димших хүсэжээ. Өөригө Пенж битгэр хэрэгцүүлэхэд намайг зал чиглүүлээч. Би дахин ийм алдаа гаргамаргүй бай. Цалбирсны дараа миний байдал багы зэрэг сайжирсан ч маш их буруутай санагцсаар байна ми нүгэлт мэт миний хийсэн бүхэн сатанаг төлөөлөх шиг аврагдах боломжгүй ямар ч найдвар байхгүй мэт сонилдсан энэ үед нэгэн ихч бүлгийн чатад бурхны үгний нэгс хэгийг илгээсэн бурхны үгэнд ингэж хэлдэг чиний бүтөлгүйтэйл суул дара байдлын олон туршлага сөрөг байдалтай байх үеиг бүгдийг нь Бурхны шаалгалт гэж хэлж болноо. Уучраа, бүх зүйэл Бурханаас ирдэг. Бүх зүйэл үйл явдал түүний гарта байдаг. Чиний бүтөлгүйх хэсэг, эсүл чиний сул дорой байж бүдрх хэсгэн бүгд Бурханаас шалтгаалх бөгөөд Бурхны гарта байдаг. Бурхны харах өнцгөөс энэ бол чиний шаалгаст хэрэгчийн өөнийг таньж чадахгүй бол энэ нь ууруу таталт болох болно. Хүмүүсийн таних ёстой хоёр төрлийн байдал байдаг. Нэг нь ариун сүнснээс ирдэг ба нөгөөгийнх нь магадлалтай их ус өрн сатаан юм. Нэг нь ариун сүнс чамайг гэрэлтүүлснээр чамаа өөрийгөө мэдэх, өөрийгөө жигшэх, өөртөө харамсах сэтгэл төрж, бурхныг үнэн хээр хайрлах түүнийг сэтгэл хангалуун байлгахад зүрх сэтгэлээ зориулах боломж олгодог байр байдал юм. Нөгөө чи өөрийгөө мэддэг боловч сөрөг сул дорой байдаг байр байдал юм. Энэ байдлыг Бурхны цэвэр шуулалт мөн сатанаи уруу таталтч гэж хэлж болноо. Хэрэг чи үүнийг чамайг аврах бурхны аврал гэж таньвал мөн одоо түүнд гүнээ өртөө гэдгээ мэдэвэл. Хэрэг одоогоос эрглэн төний ачиг хариулахаар хичээж цааршад ийм доройт унха болов уу түүний үгийг эдэж уухад хүчин чармайлт гаргавалаа өөрийгөө ургалж дутуу байна гэж үзэж хөсн тэмүүлх зүрх сэтгэлтэй байвал энэ нь бурхны шалгалт юм зовлон зөдөр дуусаж чи дахин нэгнтэй урагшлах үед бурхан чамайг хөтөлж гэрэлтүүлж гэгэрүүлж тэжээнтэтгсэр байх болноо харин чи үүнийг танихгүй сүрг байж өөрийгөө зүгээр л цохоролд оруулж ийм байдлаар бодвол сатанаи уруу таталт чам дээр ирсэн байх болно бурганы үгийн энэ хэсгийг унсны дараа би тайтгарч баса сэргэжүүлэх замтай болсон. Маний завхарсан зан чанарыг илчилсэн. Бурхны хатуу үгийг уншихад яллагдаж, аврагдах найдваргүй мэт болсон санагдсан тул би сөрө сул дорой болсон. Зөвхөн бурхны үг энэ хэсгийг уншаад бурхны хүслийг ойлغсан. Хүмүүс үргэ гэгүүздгэхдээ чуулганы ашиг сонирхлыг хамгаалахгүй илчилгдэж хайрцалт тул бол сөрөг сул дараасаа санагтах нь хэвийн үзэгдэл юм. хэрв би бүтөлгөөлтлөөсөө үннийг эрдж хайж өөрийгөө эргэцүүлж чадвал энэ нь миний хувьд сөргомж авах боломж байсан. зэвч хэрв би сөрөг болж ухарч цохолд автаж эсвэл өөртөө бууж огсон бол сатанаи залмихийн дуунаж ура таталтанд автах байсан. бурхан хүмүүсийг шүж илчилдэг цаанд Бурхны хайр байгаад би харсэн. Бурхан намайг өөрийгөө мэдж бүтлгүйтлээсээ соролцож сатаанлаг зан чанартаа захирахдахгүй байгаасай гэж хүссэн. Энэ бол сайн зүйл. Миний ам өсөх боломж байсан. Үүнийг ойлгоод сөрөг санагдах больж болохгүй. Бурхныг буруугаар ойлгохоо болж бурхны үг болон зарчмын дага өөргөө гүнзсдэгэд бэлэн бай. Дээ нэр төр нэр хүнд байр сууриа хамгаалхаа болсон. Дараа нь би Бурхны үгээс заримыг нь уншлаа. Бурхан үнэнч хүнд дуртай гэдгийг та нар мэдэх үү жартэ? Бурхан итгэмjit мөн чанартай болохоор түүний үгэнд үргэлж итгэж болноо. Түүнчлэн түүний үйлдэл алдаа мадаггүй агаад маргаангүй байдаг ийм ухраас өөрт нь туйлын үнэнч хүмүүст бурхан дуртай үнэнч байдал гэдэг нь бурханд зүрх сэтгэлээ өгөхөө бүх зүйлдээр бурханд үнэн сэтгэлээс хандж бүх зүйлдээр түннтэй илэн даланггүй байж бодит баримтыг хизээч нуухгүй байж дэд доод дэ дэ хүмүүс э мэхлэхээр оролдохгүй байж. Бурханд да бялтаучлах зүйлийг хижээч хийхгүй байнгэсэн уу юу? Тавьчихнаа үнэнч байна, да байна гэдэг нь өөрийн үйлдэл болон үгийг цэвэр байлгаж бурханы ийгч хүний ийгч мэхлэхгүй байхаа явдал билээ. Аливаа өөрийнхөө төлөө бүхий өөрийнхөө ашиг сонирхлыг байнг бүгд бодолт. Хүний ашиг сонирхлыг бүгд харгалцсан үүс. Бахар халаа нэр хүнд байр сууриа бүгд бод. Чи ихлээд бурхны гэрийн ашиг сонирхлыг бодож үүнийг эн тэргуунд тавих ёстой. Бурхны хүслийг анхааран үүсэж, өөргөө биелүүлэхдээ хойлцтой байсан эсхэ. Үнэнч байж, хариуцлагаа биелүүлж, бүхнээ зариулсан эсхэ. Мон өөрийн үүрэг болон чуулганы ажлын талаараа чин сэтгэлээсээ бодож үтсэн эсхэ. Эхлээд томбан бодох ёстой. Чи эдгээр зүйлийг бодолцсон үзгх ёстой. Бурхны үгэс бэ бурхан омгтой хүмүүсийг үгүй яддагч өнөнд ч чадрах хүмүүсийг хайрладаг гэдгийг ойлгос. Өнөнд ч чадрах хүмүүс чуулганы ашиг сонирхлыг хамгаалж ах ихч нарийнхаа амийг хариуцж үүргээ сайн гүйцэтгэж чаддаг. Би нэр нөр байр сурэ хойш тавьж чуулганы ашиг сонирхлыг эн тэргуүнд тавьж хоёр санаарт таа нохорлох өйлчлэгтэ онныг хэрэгжүүлж тэдэнд асуудлынх нь ноцтой байдлыг ойлгуулж шин сэтгэлээс гимшин дахин хариуцлагатай ажиллаж эхлэх боломж олох ёстой байсан. Нөхрөстний дараач тэдэ өөрчлөгдөж чадахгүй бол би тэднийг хаалж чуулганы ажлыг хамгаалах үүрэгтэй байсан. Хожим нь би бурхны зарим үгийг олж мэдээд эхлээд тэв нэг таа нөхрөлж Нийгмийн ярын мочиг хандлага нь сатанаи уруу таталт бөгөөд өөрийн бие махбодийн хүсэл тэмүүлэлээсээ салж үүргээ гүйцэтгэхэд өөрийгөө зориулах юмстай. Зөвхөн энэ л бурхны хүсэлд нийцэн гэдгийг ойлголс. Дараана бие жанэлэгчтэй нөхөрлөж ажилдаа шаламгаа биш хариуцлагагүй хамтдгийг нь онцолж бурхны хүслийг анхаарч үсгийг түнд хэлсэ. Надтай нөхрөлсний дараа тэр хоёр хоёулаа өөртөө хандах хандлага өөрчлөсөд бэлэн байсан. А дараа нь ТВ-н ах жаахан өөрчлөлт гаргасан. Аха уруу таталцлаа дахин тулгархад өөрийнхөө махан биеийг ухамсартайгаар хайч чадсан. Зэний л ихтж гэсэн өөртөө илүү идэвх санаачлагтай бол чадсан. Энэ үрдүн хараадаа Би тэдний асуудлыг эртнэн хэлж чадаагүй дэ өөрийгөө буруудахсан юм. Бурхны үг хүмүүсийг сүрэг болгодгуй богод үннийг хүлээн авч чаддаг хүмүүс өөртөө таньж чин сэтгэлээсээ гүмшиж үүргээ илүү сангүүцтгэж чаддаг болохыг би бас харсан. Би ийм дошлохтой болсон да маш их баяртай байна. Бурхны үгний гэгээр ил удирдамж Натаа та завхрлын минь талар тодорхой ойлгуулсан. Төгс үчидэ бурхны илэрхийлсэн үг өнөн бөгөөд хүмүүсиг өнөхээр өөрчилж аварч чадна гэдгийг би бас туулж мэдэрсэн юм. Төгс үчидэ бурханд талархая.